Монгол улсын ерөнхий сайд Л.Оюун-Эрдэнэ зүүн аймагуудад ажиллаж байна. Ерөнхий сайд өчигдөр зүүн бүс нутагт түүхийн аялал жуулчлалыг хөгжүүлэх дэд бүтцийн бүтээн байгуулалттай танилцлаа. Засгийн газар эдийн засгийн нэг тулгуур нь аялал жуулчлал гэж үзэж байгалийн болоод түүхийн аялал жуулчлалыг хөгжүүлэх бодлого гаргаад байгаа. Зам харилцаа, нисэх онгоцны буудлын барилгын ажил гээд цогц бүтээн байгуулалт хинтээ аймагт өрнөж байгаа мэдээллийг хүргэе. За зүүн бүсийн аялал жуулчлалын гол бүс нутаг болох за дадал сумын дэлүүн болдог нэртэй орон нутгийн шин чанартай нисэх онгоцны буудлын барилгын ажил энэ жил эхэллээ. За үзэж та бүхний харж байгаа барилгын ажлын тухайд бол ойролцоогоор суйртайгаар нөлөөд нэг 3 давхар ийм барилгын ажил явагдаж байгаа юм байна. За барилгын ажлын тухайд энэ жилийн одоо хавар 3 дугаар сараас хойш эхэлсэн. Энэ жилийн 11-р сард багтааж одоо энэ 3 давхар объектыг ашиглалтанд оруулна гэж төлөвлөж байгаа гэдгээ за гүйцэтгэж компани зүгээс мэдэгдэж байна. За энэ нисэх онгоцны буудлын ашиглалтанд орсноор Чингис хааны төрсөн нутагт ирэх за жуулчдын хувьд бол автосамаас гадна агарын замыг сонгох юм том боломж нээгдэж байгаа гэдгээрээ бол яа харахгүй томоохон ач холбогдолтой юм. За энэхүү нисэх онгоцны буудал эхний ээлжинд орон нутаг гэж байгаа боловч цаашдаа олон улсын нисэх онгоцны буудал болох юм боломжтой юм байна. Дэлүүн болдог нисэх буудлын барилгын ажил улсын төсвийн 4.8 тэрбум төгрөгийн хөрөнгө оруулалтаар хэрэгжиж байна. Одоогийн байдлаар нисэх буудал нэг цагт 50 хүнд үйлчлэх хүчин чадалтай байгааг зорчигч үйлчилгээний цогцолбор төслийн хүрээнд цагт 100 хүн хүлээн авах хүчин чадалтай болгохоор төлөвлөжээ. 4.8 тэрбум төгрөг нь бол зөвхөн энэ жилийн вокзалынх нь барилга. Тий, одоо бид тий энэ дууслаа дараагийн энтэй зэрэгцүүлээ ирэх жилээс бид нар буу хөөрөх зурвасаа аэродромынхаа ажил эхлэх хэвээр бас их цаг хугацаагаар натурчлалтаа болно. Барилгын ажил бол хэзээ дууснаа? Барилгын ажил бол одоо 11 сарын 30 гэж төлөвлөсөн байгаа даа. Тэгэхээр суурийн зүтгэлтийн ажил бол одоо 50 өвтэй болчихсон. Ерөнхийдөө бол том ажиллаа хийгээд байгаа даа. 9 том ажил явагдаж байгаа. Тэний суурийн зүтгэлтийн ажлын 50% нь бол хийгдсэн гэж үзэж байгаа. Ер нь бол жоохон агц сайн явж байгаа. Төлгөөт графикээ бол нөхөө явж байгаа. Миатын нисдэг томи ганц томтой босно баг үндсэндээ юу штэ 737 штэ. Хамгийн том 767 тэгэхээр 737 маркийн онгоц өгнө гэсэн үг байхгүй. Ойрын зайд Бээжин Улаанбаатар хоёрын хооронд хамгийн ашигтай явж байгаа нь 737 онгоцтэй. Нүрдэл Бээжин Сэвүүл шууд нисч болно. Зүүн бүсэд түүх байгаль соёлын аялал жуулчлал ялангуяа түүхэн аялал жуулчлал хөгжүүлэх хөгжих өндөр боломжтой гэж үзэж байна. Улсын хэмжээнд стандартын шаардлага хангасан 1046 зочид буудал, жуулчны бааз байдгийн 29 зочид буудал, 42 жуулчны бааз нь зүүн бүсэд байрладаг. Үүнээс Хинтээ аймагт 2045 ор хоногийн хүчин чадал бүхий 10 зочид буудал, 36 жуулчны бааз үйл ажиллагаа явуулж байна. 2019 онд тус аймагт дотоодын 65,000 гаруй жуулчин 13.2 тэрбум, гадаадын 6,000 гаруй жуулчин 8.6 тэрбум, нийт 21.7 тэрбум төгрөгийн үр өгөөжийг аймгийн эдийн засагт оруулжээ. За үдэгч та бүхэнд бид мэдээллийг Хинтээ аймгийн дадал сумын нутаг, за эзэн Чингис хааны хөшөөний өмнөөс үргэлжлүүлэн хөргөж байна. За Хинтээ аймгийн тухайд яг юм хөшөөтэй адилхан эзэн Чингис хааны түүхтэй холбоотой түүхэн дурсгалын 30 орчим цэг газар байна гэж ингэж судлаач нар үзэж тогтоосон байдаг. Харин тэгвэл яг энэ 30 газрыг нэг маршрутаар яваад тойрох энэ үзэх боломжийг засгийн газраас бүрдүүлэхээр дэд бүтцийн томоохон ажлыг бол эхлүүлээд байгаа. За дэд бүтц гэдэгт бол зөвхөн зам харилцаа авахгүй, за аялал жуулчлалж амрах зориулттай томоохон бүтээн байгуулалтууд ч гэсэн одоо Хинтээ аймагт үргэлжлэх юм. Үүний нэг нь үзэж та бүхний сая харсан дэлүүн болдог нисэх онгоцны буудал юм а. За үүнтэй холбогдуулан дэд бүтцийн томоохон ажлууд хийгдэж 2024 оны үндсэндээ дуусна гэж төлөвлөж байгаа юм. Үзэж та бүхэнд нэг мэдээллийг танилцуулахад Хинтээ аймаг болон Дорнод аймаг гээд зүүн бүстэй ойролцоо хил залгаа байгаа Орос улбаны улсын Хабаровск болон өөр бүгд найрамдлаад орсон өөр Монголын нутаг дэвсгэрт жилд нэг 320 орчим сая жуулчин хил орчмын бүсээр бол аялдаг гэсэн юм статистик мэдээлэл байна. Эдгээр жуулчдын ердөө 1.6%-ийг Монгол улсад татхад жилд 150 тэрбум төгрөгийн татварын орлогыг зүүн бүсэд төвлөрүүлэх юм боломжтой байна. Тийм учраас жуулчдыг татхам чухал, жуулчдыг татхтаа дэд бүтэц асар их чухал гэдэг дээр засгийн газар томоохон байр суурь илэрхийлж үйл ажиллагаа эхлүүлээд байгаа юм а. Ерөнхий сайд өнөөдөр Дорнод аймагт ажиллахаар цааш хөдөлсөн. Засгийн тэргүүний баг Монгол улсын зүүн хилийн нэгэн боомт болох Ульханд ажиллаад эргээд аймгийн төвийг зорьлоо. Ерөнхий сайд Л.Оюун-Эрдэнэ Ульхан хаврга боомтыг хатуу хүчилтэй замаар холбосноор нийгэм эдийн засгийн өгөөж нэмэгдэнэ гэж үзэж байгаа. 2019 онд Дорнод аймгийнхан Ульхан боомтоор 683 хаврга боомтоор 3130 гадаадын жуулчин нэвтэрсэн байна. За хатуу хүчилтэй замтай холбосноор дээрх боомтуудаар дамжин хоёр хөрш рүү аялах, дамжин өнгөрөх дотоод гадаадын жуулчдын
урсгал нэмэгдэнэ. Харин одоо дараагийн мэдээг Говьсүмбэр аймгаас үргэлжлүүлэн хүргэе. Монгол Улсын шатар сайд улсын онцгой комиссийн дарга Амар сайхан Говьсүмбэр аймагт ажиллаж байна. За өнөөдөр тус аймаг 100 ортоо шинэ имлэгтэй боллоо. Ингэснээрээ орон нутагт имлэгийн тусламж үйлчилгээний хүртээмж сайжирч байна. Эмнэлгийн барилгыг улсын төсвийн 11 тэрбум төгрөгийн санхүүжилтээр барьж ашиглалтанд орууллаа. Цаашдаа эмнэлгийг говийн бүсийн оншилгоо эмчилгээний тулгуур төв болгон өргөжүүлэхээр зорж байгаа юм байна. Эмнэлэг иргэдэд эрүүл мэндийн 23 нэр төрлийн тусламж үйлчилгээ үзүүлдэг болно. Манай аймаг маань